Нийтийн пий хятад шурлаг малатын шүлний ресторан орж байна. Нийтийн пий халуун шурлагны төгс зөвслийг мэдрээрэй. Гайхалтай. Эрдэнэ дуудлын зам эсрэг тул нийтэнд нийт. За сайн байцгаана уу үзэгчтэй. За энэ өдрийн мэндийг хүргэе. За манай Frame подкастын ээлж дугаар, танин мэдхүйн дугаар энхүү эхлэхэд бэлэн боллоо. За ингээд өнөөдөр бид нэр Монгол оронд өргөн хэмжээгээр тархсан хүрлийн үе, за төмрийн төрөө үеийн дурслуудыг одоо сонгож авч ярихаар энхүү хоёр судлаачийг, залуу судлаачдыг урьж оролцуулсан байгаа. За бид нэр өнөөдөр хадны зураг, буган чулуу, хэрэгсүр, дөрвөлжин болш гэсэн энэ дөрвдөр ирлөө голцолж ярихаар боллоо. За Монгол оронд бол маш түгээмэл тархсан. За аялжуулчлалын одоо хөтөлбөрт яалтчгүй багтдаг ийм одоо зүйл одоо түүхэн дурслууд байгаа. За энэ дурслууд дээр хийсэн судалгаа ажлуудтай бас танилцснаа. За тэгээд хоёр зочин маань өөрсдөөгөө танилцуулаад явчихъя. За Цэндээс эхлэе. Аа сайн байцгаана уу? Намайг Цэнд гэдэг. Би Улаанбаатар их сургуулийн археологийн тэнхмийн эрдэм шинжилгээний ажилтан археологч хүн байгаа. За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Намжилт Орж гэдэг. За 2016 онд бас Улаанбаатар их сургуулийг төгссөн. 2017 оноос эхлээд аялжуулчлалын салбарт төгтөж тайлбарлагчаар ажиллаж байна. 2018 онд төгөө ухааны магистрийн зэрэг хамгаалсан. За бидний өмнө бас нэг хэдэн судалгааны бүтээлүүд бас байна, тийм ээ. За хамгийн эхнээс нь ингээд ярих юм бол энэ дээр бол Төв Аз Бомбард хаттад байдаг хадны зураг гэдэг энэ дээр бол дандаа өгүүлэлүүд байгаа юм. Хятадын судлаач, Төвөр Монголын судлаач, за мөн Оросын судлаачдын бичсэн, Монгол судлаачдын бичсэн одоо хадны зураг дээр одоо суурилсан хийсэн өгүүлэлүүд энэ дээр бас багтсан байгаа. Энийг бас сонирхуулах үднээс оруулж байгаа. За мөн за энэ манай Намжаагийн археологи судалгаа, монголчуудын гарал, усаа соёлын хөгжил гэдэг тийм ээ. Тийм. Энэ юу нь онцлог вэ гэхээр одоо манай хүрлийн үеийн дурсгалыг судалдаг тэргүүлэх түүхч археологчид маань энэ өгүүлэл имгтгэл байгаа юм л да. За тэгээд хадны зураг, за тэгээд хэрэгсүүр, дөрвөлжин буш ер нь монголчуудын гарал усаа гэдэг бидний энэ асуулт дээр их акцент өгдөг шүү дээ, тийм ээ. Бидний хаанаас гаралтай юу гэдэг асуулийг хөнддөг. Үүнд одоо хариулт өгсөн ийм бүтээл байгаа. Сүүлийн шинэлэг судалгаа гэсэн үг тийм. Ер нь бид нар монголчууд нь одоо энэ хөрлөө үйлдэл гэсэн хүмүүсээс хэрэгсүүртэй нөлөө холбогддог юм уу? Эсвэл дөрвөн мөчний соёлыг үйлдэл гэсэн бидний өвөгдөөс юм уу? Хүн нь ер нь яг бидний өвөгдөөс мөн юм уу гэсэн олон асуулт нь хариулт өгсөн юм бүтээл дээ. Шинэ ухааны суур бүтээл гэх юм уу тийм. За энд бас нэг сонирхолтой номыг би за Жамсан Жавн Баялагны бичсэн Монголын Умар нутгийн бугуй шүүлт тийм ээ. Энэ бол бас бугуй шинүүдийн тайлбар одоо ямар утга агуулгыг илэрхийлдэг гэдэг талаар маш сонирхолтойгоор өгүүлсэн за ийм бүтээл байгаа. За мөн одоо гантулаг ерөөлт эрдэнэ магаан нарын бичсэн хойд тамирын буган чулуун одоо буган өшөө гэдэг ийм одоо бүтээлүүд байгаа. За энэ нэг сонирхолтой үднэс энд бас оруулсан юм аа. За тэгээд мэдээж мөн зургаар бас бид нар өөр бүтээлүүдийг бас үзүүлнэ. За ингээд шууд сэдвтэ орой өнөөдөр бид нэр төрөн хэлсэн дөрөв одоо үндсэн юм дээр тогтож ярина те одоо дурсгалууд дээр тогтож ярина. За хамгийн түрүүнд хэрэгсүрээс эхлүүл яаж байна? Аа тэгэхээр Монгол орны бол одоо ихэнх нутагт тархсан ийм дурсгал байгаа. Тэгээ одоогийн байдлаар Монголд бол нэг за сүүлд гаргасан одоо манайхны гаргасан тоогоор бол өдөө нэг одоо Монголд нэг 20,000 орчим хэрэгсүр тархсан байгаа. Гэхдээ энэ бол эцсийн тоош одоо цаашаага улам илрээд ингээд явна. Тэгэхээр ерөнхийд бол одоо тархалтын хувьд бол одоо Монгол орны ер нь бол бүх нутгаар л ер нь тархсан байдаг. За ер нь зүүн тал руугаа арай зөө. А тэгээд гол одоо төв нэгтаршил нь болохоор одоо Хангай нуранд илүү байдаг. Алтай болон Хангай нуранд. Гэхдээ Хангай нурууных нь одоо болохоор илүү одоо нэгтаршилтай байдаг. А тэгээд говийн бүс нутгаар бас цөөвтөр. Ер нь бол одоо Алтай Ангай бүс нутгаар тархсан. Одоо голчлон тархсан юм дурсгал байгаа. Тэгээ ер нь бол одоо хүрлийн үеийн бас одоо маш томоохон төлөөлүүлсэн юм цогцлбор дурсгал да. Ер нь бол одоо гадаад одоо зохион байгуулалтын хувьд бол одоо авгар чулуун дараастай. За тэгээ тэрийг тойрсоо одоо дугуй эсвэл одоо дөрвөлжин гэсэн юм хоёр төрлийн одоо хүрээтэй. За тэгээ хүрээний гадуур одоо дугуй одоо битүү тийм одоо дугуй хэлбэрийн чулуун дараастай дагуул тахлын байгууламжууд. За тэгээд тэдрийг тойрсон бас одоо цагирган байгууламжууд байдаг. Тэгээд ер нь бол одоо гол онцлог нь бол энэ. А тэгээд бас дээрэс нь одоо нэг одоо тэгш өнцөгт байгууламж гэдэг бас араар нь ингээд
тийм байгууламжууд бас байгаа. Ер нь бол одоо төрлийн хувьд бол одоо маш олон төрөлтэй. Яг үндсэн одоо хоёр төрөл нөх юм бол одоо дугуй болон төрөлч үрэтэй гэсэн юм хоёр төрөл байгаа. А гэхдээ яг ингээ задлаад явах юм бол одоо бүр илүү одоо тэр төрөл нь бол одоо хасан болдог. За мэдээж малтах судалгааны ажлууд бол хийгдсэн байдаг. За зүгээр би өөрийнхөө зүгээр нэг өчүүхэн мэдлэгийн өрөөнд ярихад бол зүгээр бусад одоо энэ хүрлийн үе болон төмрийн төрүү үеийн дурслуудтай харьцуулахад арай бага олдор олддог юм болов уу гэж би бодоод идэх юм л да. Тэгэхээр одоо энэ одоо хэрэгсүр маань яг одоо оршуулгын байгууламж юм болов уу, эсвэл зүгээр тахилын байгууламж юм болов уу, яг ямар зан үйлээр ер нь хэрэгэлдэг байсан юм бол яагаад одоо идэвхтэй зүйлс тэгж их ер нь арай жоохон бага судлагдсан юм уу гэж л зүгээр миний хувийн өнцгөөс л харагддаг юм л да энэ тал дээр. Яг хэрэгсүрийн одоо дотоод зохион байгуулалтын хувьд ярих юм бол юу л да хүнээ одоо шууд ер нь бол одоо газрынх нь одоо хөрсөн дээр нь тавиад тэгээд тэрийг нь одоо ингээд юу яасан тойруулаад одоо нөгөө юу чулуугаар тойруулж хашлага хийгээд тэгээд дээрэс нь одоо ингээд чулуу ер нь авсыг бэлдэж гэнэ гэсэн үг л дээ. Тэгээд дээгүүр нь одоо том чулуудаар ингээд таглаж тавиад тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг жижиг чулуугаар ингээд овоолоо тийм том овгор чулуун дараасыг бий болгодог. Тэгээд ихэнх одоо юунуудад бол нөгөө нэг хэрэгсүрийн оршуулх нь бол одоо тоногцсны улмаас одоо маш их эвдэгдсэн байдаг. За эсвэл одоо бүр зарим хэрэгсүрээс бол одоо оршуулга гарахгүй тохиолдлууд байдаг. А тэдгээр нь яагаад тэгж өнхөр нөгөө газрын хөрсөн дээр байгаа учраас нөгөө нэг одоо байгалийнхаа нөгөө юугаар одоо илэгдээд муудаад тэ газартаа шингэх юм уу тийм юм дамархан одоо ордог гэсэн үг л тэ. Одоо нөгөө нэг мэдээж одоо тэр чулууныхаа завсраар одоо нар салхи ус мос ороод ингээл юугаар одоо тэр хүний ясыг одоо муудахад ингээд юу ачдаг. Ер нь бол одоо хадгалт маш муутай гарч ирдэг хүний яс нь. А харин одоо түүний гадуур байгаа нөгөө нэг юу дагуул тахлын байгууламжууд байгаа. Тэдрээс нь болохоор одоо ер нь бол одоо нөгөө адууны тахлаг гарч ирдэг. Адууны толгой. За тэгээд одоо аман үзүү гэна одоо ингээд хийсэн тийм адууны тахлаг гарч ирдэг. Ер нь хөвчлэн бол тийм юутай байдаг. А тэгээд олдуур хэрэглэхдээ хүний хувьд бол одоо яг хуу эдвэлгийн зүйл бол одоо маш бага юу яасан байдаг. А гэхдээ маш бага илэрдэг. А гэхдээ бас одоо хэрэгсүрээс гарсан эдвэлгийн бас чухал чухал олдууруд бол байгаа. А манай Улаанбаатар их сургуулийн судалгааны баг 2014 онд одоо нэг юунд Эгийн гол усан цахилгаан станц авраам хамгаалах судалгаа хийж байхдаа бас нэг одоо нэг хэрэгсүрийн нэг дагуул байгууламж бас одоо тийм нэг чулуун шанага маш том юм чулуун шанага илрүүлсэн. Тэгээд тэр нь болохоор бас одоо хөрлийн үеийн түүхэнд бас түүхийг бас өгүүлсэн бас одоо чухал олдурх юм уу та. Яг 1 литр хэм одоо багтаамжтай тийм чулуу айгүй хүнд. Намжаа дээр одоо хэрэгсүүр дээр өөр нэмж ярих зүйл байна. За тийм таасаа явасны сонирхолтой асуулт асуулаа тийм ээ. Ер нь баг сурлагдсан юм шүү. Тийм байлаа ажиглагддаг гэд яалтч юу сая манай цэнд бас хэллээ. Тэгэхээр юу байгаа яг хэрэгсүр бүгдөө оршуулгагүй бол бас тийм биш байгаа. Оршуулга олддгүй, тахилын байгууламж олдсон. За эсвэл бүр оршуулга болоод тахилын зориулалттай хэрэгсүрүүд ч байгаа юм л да. Тэгэхээр тэр олдор хэрэгдэхгүй баг олддаг гэдэг тухайд манай судлаачид бас ийм санал төвшүүлсэн байгаа. Юу гэвэл ер нь яг хүрлийн үедээ ялангуяа энэ хэрэгсүрийн соёлыг үлдээгчд маань хүний оршуулгатай ер нь юм дагалдуулдаггүй ёстой байсан юм шүү. Тийм байх магадлал их өндөртэй байна гэсэн саналыг хүртэл гаргасан байдаг л да тий. Тэгээ яг хуу нөгөө бас тэнд маань ярьлаа нөгөө дагуул байгууламжид бас гэвэл нөгөө адууны тийм ээ. За адуу гэдэггүй янз бүрийн одоо бас 8 чулууд гэдээ бас дагуул тахлын байгууламж байна. Тэндээс гэл одоо нөгөө үхрийн яс гэдэг юм уу янз бүрийн амтнаас гарч ирж байгаа юм л да. Тэгэхээр яг хуу эд хэрэглэгдэхүүн баг байна. Гэтэ яг хуу нөгөө дагалт холдруудаас гэвэл энэ малын ясасыг олдож дээ тийм ээ. За тэгэхээр хэрэгсүрийг ер нь одоо ялангуяа би бол баруун аймагуудаар явж байх та нэлээд харж байгаа л да баруун болон хөсгөлөө тий ханга хөсгөлөө улсаар явж байх та их хардаг. За тэгээ бид нар бол яг хөрлийн үеийн байгууламж оршуулга тахилын зан үйлтэй холбоотой байгууламж гэж л тайлбар өгөөл явдаг л да. За тэгээд ер нь одоо энэ хэрэгсүрээс гарсан одоо олдуруудыг ер нь одоо музейд хадгалж гэнэ үү эсвэл одоо өөр хааны газар хадгалж гэнэ үү ер нь хаана хадгалж гэнэ. Одоо нэг судалгаа хийсэн байгуул болгон бол өөрсдөө одоо санамжт бол хадгал явцдаг. Музей тэгээд одоо юу яасан судалгаагаа хийгээд одоо бүрэн хийгээд дуусан тохиолдолд одоо музейд бас үрж болно. Тиймэрхүү байдлаар явдаг. За тэгээд ерөө судалгааны үед гэж ярих юм бол одоо хэрэгсүрийг яг ингээд байнга малтан судлаад байдаггүй.
одоо нэг аврам хамгаалах юм уу, одоо тим одоо аврам хамгаалах одоо уул урхааныг лицензтэй компани одоо талбайд өртсөн тим одоо дурсгалууд байгаа тохиолдолд тэрийг аврам хамгаалах зорилгоор одоо хэрэг сүрийн судалгаа явуудаг ч юм уу. Яг ингээд юу байгаад явсан судалгаанууд бол маш цөөхөн байдаг. А яг хоо ер нь бол одоо яг зорж судалдаг хүмүүс бол байгаа л да. Одоо юу яхам бол тэгээд судлаачдын нэрсийг дуртах юм бол одоо амглан төгсчийн телефоны хөтэй мэрхлийг өрөөлөнгө судлаач амглан төгсгөөд ахаа за тэгээд манай цэлхаа гарав гэдэгт одоо салуу судлаач байгаа. Одоо тэгээд сая юусан манай одоо манай эдрэнг ангагч болон одоо манай сургуулийн оюутан Уинг гэд хоёр үний бас хийсэн хэрэг сүрийн судалгаа хийж байна. Энэ бол одоо тэгээд яг одоо энэ судлаачд бол ингээд яг хийгээд явдаг. Тэгээс юуны хувьд л ярих юм бол одоо яг тийм байдаг одоо нэг яг ингээд зорж нэг олдор хэрэглэхт хүнийг гардаг болохоор яа ингээд байнга ингээд тэрийг судлаад яг ингээд зорио судалдаг бол тийм юу бол ер нь цөөн гэх юм одоо. Өөрөөр өсөр бүтцтэй шүү дээ. Өөрөөр одоо өсөр том бүтцтэй тийм. Тэгээд одоо малтаа судлахад айгүй одоо хүндрэлтэй. За тэгээд зов зовж малтаа дивангууд одоо юм гардаг ч юм уу тийм. Тэгээд тийм болохоор одоо нэг хүн юу судлаачд бол яг тэр болгоом бол зорж судлаад байдаггүй. Хэрэгсүрийг харж байхад бас хэмжээний хувьд янз бүр байгаад байгаа тийм. Одоо жишээ нь олуулаа нэг төр төвлөрсөн хэрэгсүрүүд жишээ нь байна. За манай намжаа манас тэр нэг ярьжсэн тийм. А бас одоо тархаа бутархаа байдлаар болчихж байна. Тэгэхээр энэ хэмжээ ямар нэг юм илэрхийлж байна. Одоо тэр хэрэгсүрийн том жижиг байх тэр хэмжээ ямар нэгэн зүйлийг илэрхийлж байгаа болов. Одоо ер нь л овгор чулуун дараасны хэмжээ, за тэгэхээр нэг дагуул тахлын байгууламжийн хэмжээнүүд нь бол одоо тухайн хүний одоо бас нэг зэрэгдэв тийм. Тухайн үеийнх нь одоо зэрэгдэв тэрийг нь л илэрхийлдэг гэж бол манай судлаачд үздэг. А тэгээд ер нь бас хэмжээний хувьд бол янз бүр. Тийм, янз бүр хаадаг. Буган чулуун хөшөөг гиснээс хэрэгсүртэй хамт байдлаар олдох тохиолдолд бас байгаад тах шиг байна та тийм. Энэ хоёр одоо юу гэдэг нь буган чулуу хэрэгсүр хоёр буган чулуу шиг хэрэгсүр хоёр хоорондоо одоо холбоотой юу? Яг адих одоо оршуулгын зан үйл эсвэл тахилын зан үйлтэй холбоотой юу? Магадгүй энэ буган чулуу бүтээдэг ард түмэн бүтээсэн ард түмэн энэ хэрэгсүрийг бүтээсэн ард түмэн хоёр нэг ард түмэн байсан уу гэдэг одоо сонирхолтой асуултууд гарч ирнэ л дээ. Тэгээ одоо хэдүүлээ ялчгүй буган чулуу шөний талаар яриароо орж ирнэ л дээ. Энэ тал дээр а намжаасаа суул тээ. За тэгэхээр биднэрт нэг ийм ойлголт байдаг шүү дээ. Ер нь хүмүүс тун нилэн тархсан да. Хэрэгсүр гэж нэг тусдна ойлгоод буган чулуу бүр өөр соёл юм шиг тусднаас ойлгож авч үзээд идэх тийм ээ. Тэгэхээр яг судлаачдын ингээд өгүүлэлээс уншихад ер нь судалгаанаас харахад энэ бас жоохон буруу ойлголт л доо. А буган чулуу гэдэг нь өөрөө яалч хэрэгсүрийн соёлын нэг бүрэлдэхүүн хэсэг болж явдаг ийм том дурсгал байгаа. Тэгээ яг сонгодог байрал нь бол хэрэгсүрийнхэн зүүн хойд тал гэдэг байна. Наран урах зүг рүү харуулж гэдэг. Тэгээ яг мэдээж бүгд ийм байна гэсэн үг бол биш нэг богон чулуун одоо голын овгор дараас нь гэрж гарсан ч юм уу янз бүрийн байралтай бол олддог тий. Тэгэхээр яг ерөнхий ойлголт бол яалтчгүй энэ нөгөө хэрэгсүрийн соёлыг үлдээгчтэй. Бас нэг үлдээсэн дурсгал. Яг энэ хэрэгсүрийн соёлын нэг бүрэлдэхүүн хэсэг л гэж ойлгох нь зөв юм байна. Богон чулуун дээр. За богон чулуун дээр бол одоо нэг бугыг хийсэн байдаг. Тэгэхээр би тэрийг асуумаар байгаа. Яагаад заавал буг гэж? Яагаад өөр амтэн байж болоогүй юм болоо? Тэ одоо бугын болохоор одоо яг хүрлийн үеийнхний бол одоо маш том одоо шүтлэг шүтэн болсон тийм амтан. Ганц богон чулуун шүү гэлтгүй одоо хатны зургууд төртлөө одоо бугыг яг одоо богон чулуун шүүн дээр хэлбэртэй одоо айгүй их дурсалсан байдаг. Яг л одоо бугын чулуун шүүн дээр байдаг тэр бугыг хатны хатан дээр байдаг дурсалсан байдаг. Тэр утгаараа одоо бууг бол одоо тухайн үед хүмүүсийн нэг шүтлэг шүтэн болсон юм амтан. За тэгээ одоо бугыг одоо яагаад дурсалж байгаа нөхөр одоо нэг хойд нас руу явах одоо унаа гэсэн одоо бас нэг тийм юутай үздэг. За мөн одоо эсвэл одоо бугын чулуун шүүн дээр бугыг одоо шивээс гэсэн байдалтай бас үздэг судлаачд байгаа. Ер нь Монгол орноос хэд орчим бугын чулуу олдсон. За тэдний англил ер нь ямар байдгийм бэ? Тооны хувьд болохоор одоо сая өнгөрсөн 19 онд манай одоо шинжлэх ухааны академи археологи үрэлэнгийн судлаачд за тэгээд одоо бусад бас судлаачдын хамтарсан одоо бугын чулуу шөний одоо томоохон бүтээл каталог хэвлэгдэж гарсан байгаа 2 бот. Монгол ба бүс нутгийн бугын чулуу шөд гэдээ 2 бот тийм каталог. А тэн дээр бол одоо нийт нэг 1241 бугын шөг л одоо оруулж бугын шөний одоо гэрэл зураг, гар зураг тодорхойлтын хамт одоо оруулсан юм. Нийт бүх бугын шөг төлөвшөөгөл юу яасан тийм судалгаа. Тэгээд саяхан одоо энэ ном нь бас
Сая одоо шинжлэхдээ одоо нэмэлт засварлагдаад хоёр дахь хэвлэл нь гарч ирсэн байгаа. Тэгтээ нөгөө эн чинь яг уушиж юм бас жил болгоо нэмэгдэж олддаг тийм ээ. Тэгэхээр яг 1241 мөн одоо баг 1300 гарсан байх тийм ээ. Тийм тоолж байгаа байх тийм. Гэтэл яг хоёр нь хөрлийн үеийн дурсгалууд дондаас авч үзвэл одоо баг бүрэн судлагдсан гэж үзэж болох юм да тийм ээ. Буганчлог гэж бүх баг Монгол хотыг тархсан бүх буганчлог манай археологи судлаачд мань олоод бүртгээд тоог нь гаргаад ингээд бүрэн байдлаар судалж тавсах гэж юм л гэсэн үг тийм. Англилийн хувьд бол 3 англиад байх шиг байна тийм. Монгол өвөр байгаль сая алтан хэлбэргээд тэр гурван ангийг одоо яг юунд дээр газар зүүн байрал дээр төвшөглөж энэ ангиллыг хийж гинөө эсвэл одоо байгаа байдал дээр төвшөглөж энэ ангиллыг хийж байгаа болов уу? Тэгээ яг нэг газар зүүн байрлалаараа бас байгаа. Тэгээд яг нэг газар зүүн байрлалаараа тэр болгоныхон одоо юу н хэлбэрүүд нөгөө бодох. Одоо жишээлбэл Монгол өвөр байгалын бугын загварчлсан дүрстэй гэдэг нь бол одоо бугыг одоо илүү гоё болгож дүрслээ. Одоо тэр ерөнхийдөө одоо бидний одоо яг хардаг нэг ойлголт байгаа шүү дээ бугын дүрслэх нь. Тэр чинь болохоор одоо загварчлсан дүрстэй орооддаг байхгүй юу? Ягаад гэвэл одоо тэр амтныг одоо маш гоё ялгоод тий. Одоо дүрссэн. Тийм болохоор одоо загварчлсан гэдэг. Тэгвэл одоо бусад сая алтай ч юм уу тий. Одоо Евроазийн хэлбэрүүд нь болохоор одоо буугийн бодит дүрстэй байдаг ч юм уу. Тий. Буугийг одоо зүгээр яг бодит байдлаар одоо гаргаад дүрт хат тий. Одоо тэр хөшөн дээрээс хийлсэн байдаг. Загварчлснаас одоо өөрлөсөв үү тий. Хэлбэрүүдийнх нь югаар ингээд юу байгаа л явчих жоо. Энэ гурван англил бол яг хав шилхүүханд хамгийн их тархсан гэх юм уу олонний дунд хамгийн тархсан гурван англи л да. Тэгэхээр яг мэдээж бол яагаад ингэж ангилсан байг вэ гэдэг нь газар зүүн бүсчлэл байх тийм ээ. Тэгээ хоёр дахь үйл дүрслийн хэв байдал байна. Тэгтээ сүүлийн үед манай одоо археологчдын үзэж байгаагаар энэ англи л өөрөө одоо бас яг тийм оночтой англи биш байна гэж үзээд байгаа. Тухайлхын бол одоо нөгөө Монгол өвөр байгалын Евразийн саян алтай ангиж байгаа боловч яг тэр одоо тэр дүрслийн хэв байлын ажиглаад үүсгэхэд яг тэр бүс нутгаар бас төдийлөн тархаагүйч байх юм уу тийм ээ. Тийм байлууд ажиглагдчих байгаа л да. Тухайлбал нөгөө Монгол өвөр байгалын гэдэг бидний хамгийн сайн мэдэн нөгөө богийн загварчсан дүртэй богомжлон гүш байна гэхэд өвөр байгаль их байгаа байх чинь тийм ээ. Тий. Энэ мэдчлэн яг нөгөө англил маань өөрөө оновчтой биш болоод байгаа. Тэгэхээр манай судлаачид бас шинэ англил шинэ саналуудыг бас төвшүүлж байна. За үүн дээр тухайлж ярих юм бол төгөөхний доктор Жэ Баярсайхан байна тийм ээ. Яг богомжлон гүшөөгөр доктор зэрэг хамгаалсан. Тэгээ Баярсайхан багшийн судалгааны бүтээлээс үзэж байхад энэ ялангуяа энэ англилуудэр нэмж нэг одоо холимог гэсэн юм англил бас нэмж гаргаж ирээд байгаа тийм ээ. Тэгэхээр яг англил дүр байдлын тухайд авч үзэх юм бол загурчсан дүрс за тэгээд амтны бодит дүрс хоёроо бас нэг буганчлон хөвчөн дэр байгаа үзэгдлүүд бас нэлээдгүй байх шүү дээ тийм ээ. Тэгээ бас нэг сонирхолтой тал нэг үйл энэ он цаг тогтоох шинжилгээнээс ингээд авч үзэх юм бол энэ Евроазийн буюу амтны дүрслэгөө буганчлон хөвчөндө хамгийн эрт үедээ холбогдоод тийм ээ. За тэгээд түүний дараа бол энэ амтны загварчсан дүрстэй буюу Монгол өвөр байгалын буганчлон хөшөөд за тэгээд түүний дараа бол энэ амтны бодит дүрстэй буганчлон хөшөөд яг ингээ он цагийн тогтоох шинжилгээ үүсгэж эрт үе толбогдсон байдлаар ингэж гарч ирээд байгаа юм байна. Тэгэхээр хамгийн анх эхэлж бол энэ хүмүүс маань энэ хөрлийн үеийн дурсгалыг үлдээгчд маань буг дүрсэлдэггүй нэг юм буганчлон хөшөө босгож эхэлж ижил гэсэн таамагтай. Гэхдээ яг эхлээд тийм буугыг төрсөлжсэн дараа нь буугийн завчсан дүрстэй гэж үзэж бас болохгүй л да. Нэг үед бас аль алийг бүтээж ийсэн байгаа юм л да. Тэр үеийн дүрстэй соёлыг үлдээж чинь. Зүгээр яг нэг он цаг тогтоох шинжилгээгээр арай илүү эрт үе толбогдох нь бол ингэж гарч ирээд байгаа. Ер нь Монгол орноос л их буганчлоо одоо нийт бараг олж байгаа энэ буганчлоо хөшөөнүүдийн бараг 80 гаруй 90 орчим хувь нь бол Монголоос олцсон гэсэн нэг юм юу байдаг те. Эхлээд бол одоо хүнд зориулаагүй гэж одоо үзэжсэн л та эхлээд. Тэгээ яг гэвэл тухайн үед нь одоо нэг судалгааны эрхлэгт хүн баг байсан. Олдор одоо буганчлоо хөшөө яг зэрэг одоо бүрэн судлагдаагүй байсан тэр үед бол одоо хүнд биш одоо өөр юм зориулсан гэдэгэд тэгэж үзэжсэн. Тэгээд яванда нэг судалгаа бас ингээд сайжраад ирэхээр зэрэг нэг шин шин буганчлоо хөшөөнүүд олдоод тэгсэн тэн дээр нь болохоор одоо нэг хүний нүрийг дүрссэн. Тийм буганчлоо хөшөө илэрснээр за энэ бол хүний хүнд зориулсан дурсгал юм байна. Одоо чул нэг хөшөө гэж байгаа шүү дээ. Одоо хүний хөшөө. Тэрний одоо хамгийн эртний хэлбэрлэл гэх юм уу та. Би хөрлийн үеийг ингэж ойлгодог байхгүй юу? Нөгөө нийгмийн байгууллалт хүн одоо хүн төрөлхтөй амьдарч байгаа шүү дээ. Нийгмийн байгууллалт асар том өөрчлөлт гарсан гэж би уншиж байсан байхгүй юу? Тухайлбал одоо нөгөө ихэнх эрэгтэй ус бол яг хөрлийн үед бол эцгийн эрэгтэй ус болсон гэдэг тий. Одоо нөгөө эрэгтэй хүний төгөнд гүцэж байгаа үүрэг арай нөгөө арай илүү болж байгаа учраас. Тэгэхээр илүү одоо нөгөө яг тань төрөний чинь хэлсэн нөгөө
баатар жанжид те дайлчид те ер нь бугун чулуунаас одоо ингээ малтлах хийгээд олдож байхад ер нь олдож байгаа зүйлс нь бол ерөөхдөө нэг тийм хутуулга бас ойр зүрэм олдоод тах шиг байна. Ер нь яг юу гарч ирдэг юм бэ бугун чулуу одоо ойр орчмыг малтахад? За яг тэгээд нөгөө юу яваад илрээд байгаа олдууд нөгөө идэвхтэй зүйлс бол ер нь ховортоо. Босод одоо Монголоос гадна өөр одоо бугун чулуу байгаа газрууд гэвэл одоо хаана хаана байна? Одоо нөгөө Казахстан, Тувагийн нутгаар тийм. Орсын нутгаар. Шинжааны нутгаар. Хятадын нутаг гэсэн үг шүү дээ. За ер нь үхээд бол Төв Аз. Төв Азар л нэлээд түгээмэл тахсан юм хөрлөвийн дурсгал болж таарлаа шүү дээ. За тэгээд энэ бугун чулуу хэрэгсүр хоёр ингээд нэг дор олдоод байдаг. Бас одоо нэг цаг үед бүтээгдсэн адилхан одоо нэг соёл иргэншил дард түмэн бүтээсэн зүйл гэж бас ойлгож бол ер нь болох нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр мэдээж бол цаашаа судалгааны ажлууд бол хөшөө хийгдэх хөшөө нарийн одоо мэдээлэлүүд гарч ирэх байх л та. А бугун чулуу хөшөөний одоо энэ байрлалыг харахаар Монгол орны баруун хойд болон төв хэсгээр нэлээ их тархсан болов уу гэж цаашаа гэдэг юм л та. Тэгээ энэ дээр зүгээр би зарим бүтээлүүдийг уншиж чад энэ одоо бугун чулуу хөшөөний хэрэгсүрийн соёлыг тээж ирсэн энэ хүмүүс бол арай өөр хүмүүс одоо өөр соёлын гэршил хүмүүс байсан. Тэгээд ерөөхдөө бол алтан нуруу давж орж ирсэн гэсэн нэг ийм зүйлийг би олж харсан л да. Энд л дээр л тойроос бас асууя гэж бодоод тодруулъя гэж бодоод байна. За, тийм. Тэгэхээр юу л да төрөө нөгөө болсон тийм болсод тийм. Тийм. Тэгэхээр төрөө бас яг подкастын эхэнд бид нар ярилцчихсэн тийм нэг бүтээлийг танилцуулсан шүү дээ тийм ээ. А ер нь хөрлийн үеийн дурсгалыг үлдээгчд тунд чинь бид нар чинь тийм ингээд ил үлдээчих таа хүмүүст. Тийм одоо энэ монголчуудын гарал өксө соёлын хөгжил гээд энэ манай одоо хөрлийн үеийн дурсгал дээр тийм ээ археологийн тэргүүлэх эрдэмтдийн өгүүл багтсан юм бүтээл байгаа юм л да. Тэгэхээр яг энэ асуудлыг бас хөндсөн байгаа. Ер нь хэрэгсүрийн соёлыг үлдээгчд монголчуудын өвдөц болоод бид нартай холбогдож байна уу гинэдгээрээ эсвэл дөрвөн башныхан холбогдож байна уу? Энэ юу нэг ямар хамааралтай юм байна гэж. Ер нь яг бид нар яагаад ингээд хөрлийн үедээ хамааруулж дөрвөн баш хэрэгсүр гэдээ яриад байгаа гэхээр энэ хоёр чинь яг Монгол нутгаар төвлөрсөн хоёр том соёл аа тийм ээ. Түүнээс шиг яг энэ хөрлийн үед хамаарах бас олон дурсгалууд байгаа шүү дээ. Хилийн цаагуур гадна хэвчлэн. Тэр яг Монгол нутгаар төвлөсөн учраас бид нар энэ хоёр соёлын талаар илүү дэлгэрэнгүй ярьдаг. Тэг яг хоо генетикийн судалгаагаар ингээд үзэх юм бол хөрлийн үед ер нь Монголын баруун бүс нутгаар энэ Европоид буюу Европ төрхтнүүд тэ тархсан. За Монголын төв зүүн бүс нутгаар бол энэ Монголоид буюу тийм ээ Аз төрхтөнгүүд илүүтэй тархсан гэсэн юм генетикийн судалгаа. Яг нөгөө энэ бол нөгөө дөрвөлжин буш хэрэгцүүрээс гарсан буш хэрэглэгтүүндэр хийсэн судалгаа шүү дээ тийм ээ. Ингэж гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр нөгөө дөрвөлжин бушны соёлыг үлдээгчд маань илүүтэйгээр хүннүүтэй холбогдоод за тэгээ 13 дугаар зууны үеийн монголчууд, эзэнт гүрний үеийн монголчууд, за тэгээ орчин үеийн монголчууд илүүтэй холбогдож байна. Генетик хувьд илүүтэй холбогдож байна. За генетик төдийгүй бас нөгөө бушны одоо зохион байгуулалт байна тийм ээ. Хэлбэр бүтээц тэгээд нөгөө дагалдуулах зан заншил, ёс заншлийн тухайд бас илүүтэй ойрлцоо байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн байгаа. Тийм. Тэгэхээр яг хөө нөгөө хэрэгсүр дөрвөлжин буш хоёрын тархалтыг харахаар ингээд мэдээж давхцаж байгаа тийм ээ. Монгол орны төв одоо шилбэл төвөр их төвийн бүсүүд эрэх та яг давтцаж байгаа шүү дээ. Тэг ингээд зүүн бүсээр үүсээ. Тийм. Тэг ингээд давтцаж байгаа байдлыг ингээд хараад давтцаж байгаа тэр бошнууд дээр сулгаа ихээр энэ хэрэгсүр нь илүү ихтэй толбогдохоор тийм ээ. Дөрвөлжин буш нарай тэр үйсэ хожив. Тэр нөгөө радиокарбон яг нэг үед хийгээд байна шүү дээ тийм ээ. Яг нэг газараар тархсан дөрвөлжин буш хэрэгсүр дээр. Гэхдээ нийтлэгээрээ бол яг хэрэгсүр нь бол илүү ихт үйдээ хамаарж байна гэж үзээд байна тийм. Тэгэхээр нэг ясны нэг дөрвөлжин бүштэй соёлыг үлдээгчд маань ингээд бас төрөлд орж ирж байна тийм ээ сүйд нь гэж нааш авах тийм. Дөрвөлжин бус гэснээр одоо ингээд дөрвөлжин бус руу хөтөлөө орё л да. Тэр ингээд асуудлуудыг хөндөж тавьж ин л да одоо зарим би бас уншижсэн нэг зарим хүннүүгийн булштай зохион байгуулалттай үед их ойрлцоо. Магадгүй хүннүүгийн хүннүүчүүдийн үгдээс дөрвөлжин бус шиг бүтээгчд байсан байж магадгүй гэсэн нэг юм зүйлийг би уншижсэн л да. Тэгэхээр дөрвөлжин буш руу одоо хөтөлөө ярэ. Ер нь дөрвөлжин буш гэж яг хаагуур тархсан байдгийн хэр одоо гүнд одоо тэр хүний биеийг одоо оршуулдгийн. За тэгээд идэвхтэй зүйлс нь одоо яг юу гарч ирдгийн дөрвөлжин бушнаас. За одоо дөрвөлжин бушны яг үндсэн тархалт бол Монгол орны төв болоод зүүн талын бүс нутгаа юу хамаардаг. Одоо илүү тархсан байдаг юм одоо гол нэгтэршил нь. Манай судлаач талаар юу гэж үздэг вэ гэхээр одоо дөрвөлжин булш болон хэрэгсүрийн соёлынхоо одоо нэг үед амьдарч байсан одоо юм хоёр овог тийм тэгээд тэгээд бас одоо судалгаанууд болон одоо дурсгалуудаас харахад бас одоо нэг зүйл ажиглагдсан болохоор
дөрвөлжин булшныхан одоо яг дөрвөлжин булша хэрэгсүрийн хажууд тавьчраад ингээд одоо хэрэгсүрийн хажууд айгүй их бас байтгал та үйлцсэн тийм дөрвөлжин булшууд. Тэгээ эндээс бас харахад болохоор одоо энэ хоёр нь яхах гоо одоо нэг үед амьдарч байсан одоо ийм хоёр яваа. А гэхдээ одоо дөрвөлжин булшныхан одоо хэрэгсүрийн их нэг эзэлсэн ч юм уу бас нэг тийм юм гарсан байж магадгүй гэсэн үст одоо тийм манаас их тань тийм зүүн талаас харахад тийм одоо шахсан тийм. А яагаад тэгэхээр одоо тэгээд яагаад одоо хэрэгсүрийн хажууд үйлч дээ гэхээр чи одоо нэг бид нар та нарыг эзэлсэн шүү гэсэн бас нэг одоо тэрний баталгаал гэх юм уу та тийм. Тэгээд нэгдүгээр нь болохоор энэ хоёрдугаар нь болохоор одоо дөрвөлжин булшнд нэг буганчлуу шүүдэг айгүй одоо ашигласан тийм юунууд маш их байдаг. Энэ болохоор юу үйлч дээ гэхээр одоо нэг одоо тэр хэрэгсүрийнхнийг одоо бас нэг доромжлж байгаа ч юм уу тийм. Одоо нэг шүтэнийг авчираад өөрсдөө булшин дээр аваачаа гэж зэг. Тэгээд энэ метр ингээд ийм юунууд л байдаг. Тэгэхээр энэ болохоор одоо юу гэж юм нөхөр энэ хоёр нь одоо нэг үед амьдарч байгаа. Тэгээд одоо дөрвөлжин булшных нь хэрэгс үрэхнийгээ эзлээд ингээд юу асан. Ер нь бол одоо тийм үзэлтэй байдаг. Аа түрүү намжаа хөдлөө шүү дээ. Хүмүүстэй ер нь яаж холбогдож байна дөрвөлжин булшных? Хүмүүстэй болохоор одоо юу яаж байгаа? Ер нь одоо манай ахмад археологчд бас юу ажилласан л тэ үзэжсэн л тэ одоо дөрвөлжин булш хүн хоёр одоо нэг юу одоо овог биш одоо хүмүүчүүд одоо дөрвөлжин булшны соёлынхоос одоо гаралтай байх магадaltaй гэсэн одоо тийм санлуудыг л дэвшүүлсэн байдаг. Арим одоо төр археологч төр утгашийн хувьд болохоор одоо нэг хүмүүгийн жирийн хэрэгтийн булш гэдэг номон дээр болохоор бас яг тэр талыг бол айгүй хүндэж судалсан байдаг. Тэгээд одоо зохион байгуулалтын хувьд бол одоо хүнээ тавьсан зүг чигийн хувьд яг одоо хүмүүг булштай ер нь бол ойролцоо байна. Тэгээ одоо зохион байгуулалтын хувьд ер нь хүн нүүбш энэ хоёрын юу вэ? Яг мэдээж одоо зохион байгуулалтын хувьд энэ хоёр нь бол өөрлөлтөө одоо шал хоёр өөр дурсгалаад нэг нь болохоор одоо гадаа зохион байгуулалтын хувьд дөрвөлжин булш одоо яг дөрвөлжин одоо хэлбэрийн чулуун дараастай бол хүн нүүбш болохоор одоо цагирхан хэлбэрийн чулуун дараастай. За тэгээд одоо дөрвөлжин булшны гүн бол нэг бүсрэл за нэг метр гаруй байдаг 150 см гэж би уншиж байсан. А хүн нүүбшних ч болохоор одоо доотл нь 2 тэгээд тэрнээс одоо шуга бүр 5 6 гэдэг ингээд явчихдаг. Жирийн иргэдийн булшних штэ. Тэгээд яг ингээд өөр хэрнээ зүгээр яг нэг хүнээ тавьсан зүг чиг миг одоо тэр төв юу надаа төстэй байсан учраас одоо төр бат багшийн хувьд болохоор одоо дөрвөлжин булшны соёлынхоос гаралтай байх магадaltaй гэсэн тийм санлуудыг төвшүүлсэн. А гэхдээ яг одоо манай судлаачд бол эхлээд бол нэг бүгд одоо тэрийг дэмжижсэн мөртлөө нэг яг баримтаа олохгүй байсан. Баримтаа олохгүй байжгаа тэгээд сая 2019 онд 18 оны цаамд манай Улаанбаатар их сургуулийн профессор, дид профессор манай Идрангаа өгш яваад Сэлэнг аймгийн нутагт одоо хайгуул хийж яваад тэгээд одоо Сэлэнг аймгийн Орхон тул сумын Эхнөөлөгт гэдэг газраас одоо хүнүүгийн оршуулгын дурсгалт газрыг илрүүлээд тэгсэн тэр нь болохоор яг ингээд харахад ирүүс яг нэг дөрвөлжин булш шиг нэг бөөнөр ингээд айгүй олон булшнууд байсан. Тэгээд гадаа зохион байгуулалтын хувьд харахад ер нь дөрвөлжин булштай айгүй төстэй. А гэтээ яг хүн булшны бас одоо шинж тэмдгийг бол агуулсан. Ийм одоо булшнуудыг илрүүлж болоод тэгээд дараа 19 оны цаг бид одоо яг тийшээ дадлагаараа гараад тэгээд одоо тэр дурсгалуудыг очиж малцсан. А тэгээд малтаад үзэхэд болохоор одоо өнгөөрсний цэвэрлэгээ хийсний дараа а тэр булшны болохоор одоо маш том юм дөрвөлжин хашлахуудтай том том чулуухаар ингээд яатсан. А тэгээ тэрний тэрийг одоо ингээд тойруулаад ингээд юусан тийм нэг жижиг одоо чигжээс дараас чулуунууд байсан. А тэгээд одоо дараа нэг зохион байгуулалтын чулуунууд нь аваад явахаар нэг дөрвөлжин ашлахын бол яг гараад ирж байгаа. Тэгээд гадаа зохион байгуулалтын хувьд бол одоо дөрвөлжин булштай одоо адилхан. А тэгээд дотоод зохион байгуулалтын хувьд бол яг хүн нэг булштай. Тэгээд ер нь бол одоо яг одоо тэр шилжилтийн үеийг харуулсан тийм. Яг нэг шилжилтийн үе тэр. Ер нь энэ хүннүүгийн булш дээр бас генетикийн судалгаа бол хийдэг л бахал та тий. А тэгээд энэ ер нь ингээ харьцуулсан генетикийн судалгаа ер нь байдаг юм болов. Тэ одоо сүүлийн үе одоо энэ судалгаан дээр чи одоо нэг генетикийн харьцуулаад тий. Ер нь бол одоо бас юу явах магадaltaй гэсэн таарах одоо магадaltaй таарч байгаа гэсэн үг. Тэ одоо гол нэг илэрхийлж байгаа гол баримт нь болохоор тэр Сэлэнг аймгийн Эхнөөлөгтийн тэр булшнууд болж байгаа юм л та. Дөрвөлжин булшны соёлынхаа одоо хүний оршуулгатад толгойг нь ер нь хайлцаг руу харуулж тавьдаг байсан юм бэ. Эсвэл одоо янз бүр байх уу? Ер нь бол одоо зүүн тийш, зүүн тийш явж одоо наран ургах зүг. Зүүн хоошоо. Яг оо би бас уншиж байгаад нөгөө амьдралын зүг дахин төрхийг нь бас билэгдэж ингэж тавьсан байж болох юмаа гэсэн нэг тийм таамаг гадаа судлаачийн таамагыг уншижсэн юм л да. Тэгэхээр бас тэр зүгийг одоо юу гэдэг амьдралын зүг, амьдрал эхлэх зүг гэдэг юм уу? Эсвэл одоо
дахин эргэж төрхийг бэлгэшээж ингэж тавьсан байна гэдэг дээр бас би зүгээр гайхаж байсан. Бас ийм байж болох юм даа гэж тухайн судлааг уншаад бодож байсан байхгүй. За дөрвөлжин булсны соёл одоо бид нар ингээд яа түрүүний уучлаараа нөгөө бусаад бугын чул руу орохгүй бол би бас асуухаа мартчих. Анхандаа би зүгээр бугын чулыг юу гэж ойлгодог гэсэн гэхэлэр одоо ингээд тухайн тэр нас орсон үнийн төс үнс тийм ээ буга одоо унаадчих юм уус бол бугалч хувраа. За тэгээд тэндээсээ ингээд дээд ертөнцийг одоо чиглэлдэг. За тэр дээд ертөнцийг би илэрхийлж байгаа зүйлүүд төр бугын шөнийн дээдлд байгаа тэр цагираг тэр одоо нарыг илэрхийлж байна гэж ойлгодог байсан байхгүй юу? Одоо нэг 6 7 жилийн өмнө гэтэл сүүлийн судалгаанууд бол арай өөр юм тайлбар яриад байгаа шиг байна тийм ээ. Эмгийг яриад байгаа шиг байна тийм үү? Тэр ялангуяа нөгөө Хөсгөл аймгийн Уошгийн өврийн дорсгол байна шүү дээ тийм ээ. Тэн дээр ялангуяа хүний нүрийг их гоёмсгоор төрсөлс нэг богон чулуу гэж яддаг. Тэр бол хүмүүс баг сайн мэдэн дээ. Нилэн зургийн түгэмэл болдог тийм ээ. Тэрэн дээр бүр яг чих. За яг хоо зурган дээр саргадахгүй юм магадгүй. Өөр ер нь монголчууд манай орчоод үзвэл чих тэгээд эмгийг өөр нилэн нарийн төрсөлсөн байгаа тийм. Тэгэхээр дуурал дүрс бол нар биш эмэг. Чи ер нь эмэг болсон гэсэн үг. Эхлээд бол нөгөө нар гэж үзчихсэн тийм. Гэтэ ер нь яалтчгүй энэ дурсгал чинь өөрө хөрлийн үеийн тэр хөрлийн үеийн соёлыг үлдээгч арт түмний бас шашин сэтгэлгээний зан үйлээс орсон дурсгал тийм ээ. Тэр ялангуяа тэр түмний шингэсэн юм дурсгал учраас бас тэгж үзэх хандлага байгаа. Яалт ч тэгж үзэн л дээ. Ялангуяа тэр нэг бууг дээр ихэд тийм ээ. Зарим бууг нь ер нь яг нөө бууг чулуу өшөөн дээр ингээ ярихаар юу гадаг юм л да. Зарим ингээд маш ховор тохиолдолтой. Би бол одоо ганцхан удаа л харж байсан. Өөр амтны дүрс бас сэлсэн юм гарч ирдэг. Одоо зэрлэг гахаа ч юм уу адуу ч юм уу ирвэс бас байгаад байгаа тийм а зарим тохиол ганц нэг хэсгүүд нь одоо туураа ч юм уу бас нэм шийсэн ганц нэг чулуу бас би харж ирсэн яг хөө зэргийн музей дээр үзчихсэн л да энэ бас өөр зан үйл илэрхийлдэг юм уу эсвэл одоо ер нь ямар очтой юм болов яг хөө ер нь бол нөгөө нэг тэр амьтдыг болохоор бугын чулуу шинд нь давхар одоо оруулж өгсөн байдаг л да яг бол дангаар нь ингээд оруулсан юмуд бол маш цөөхөн яг хөө адуунуудыг бол дангаар нь одоо дүрсэлсэн зөвхөн адууд өрсөн бугынчлуу шинэд байгаа. Гэхдээ ер нь ихэнх тохиолдолд бол одоо яг тэр бугнуудын доор юм ч юм уу эсвэл дунд нь ингээд тавсаргаад төрсөлцөн байдаг. Тийм. Тэгээд юу ахара бас л одоо нэг тухайн үеийн хүмүүсийн л одоо нэг амтан шүтэх одоо тий. Нэг одоо хойд насных нь илэрхийлэл өгч гэсэн бас тэр үзэлтэй л болгоот. Бид нэр ерөнхийдөө хэрэгсүрийг ярьлаа. Бугынчлуу өшөөг ярьлаа. За дөрвөлжин булш тэр одоо орж ирсэн байгаа те дөрвөлжин булш ярьж байгаа ер нь хүнүүтэй бас хүнүүгээ өгдөөс байж болох юм а гэдэг одоо нэг юм хүчтэй таамаг яваад байна шүү дээ тийм ээ. За тэгвэл энэ гурван одоо дурсгал маань гуруулаа бол одоо оршуулга юм. Зан үйлтэй холбоотой болж таарлаа шүү дээ тийм ээ. Оршуулга ч юм уу тахилын ч юм уу тийм ээ. Зан үйлтэй холбоотой байж таарлаа. За тэгвэл хөрлийн үе төмөрийн төрөв юм бас нэг одоо гайхамшигтай дурслууд бол дурсвал ялч хадны зураг шүү дээ. Тэгээд яг одоо урд нь хадны сүг зураг гэдэг байж байгаа. Одоо бол хадны зураг гэдэг болчлаа шүү дээ. Урд нь хадны сүг зураг гэдэг гэж нэрлдэг байлаа шүү дээ. Одоо нэг 2002 2003 оны номыг ингээд харж байхад бол тийм. Сүгт нөгөө сүг бүгч өтгөр гэлээ. Тийм. Тэгэхээр тэр одоо сүг гэдэг юм бол одоо хадны зураг гэж бас ярьдаг болсон юм билээ шүү. Аль биесээр тийм ээ. За тэгээд а хадны зургийн талаар би одоо ярих. Ялангуяа би над дээр бол энэ цэндийн ярих зүйл аюу сонирн байна. Яг л би өөрийн чинь бол яг хавцгаат дээр бол хавцгаатны хадны зураг дээр бол магистр ажил хийсэн гэж сонссон. А тэгэхээр энэ дээр бол нэлээд нарийн судалгаанууд бас хийсэн баг. За тэгээ хадны зургийг харж байхад бол Монгол орнд бас их түгээмэл тархсан харагдчихэ. За бидний жуулчтайгаа ихэшлээ очдог бол Өмнөгоо аймгийн Булган сумд байдаг хавцгаатын уулны хадны зураг тийм ээ. За мөн одоо Баян-Онгор аймгийн Баянлыг сумд байх одоо нөө бичгтийн хад гэж байгаа шүү дээ. Одоо бүгд одоо хад тэр чигээрээ байгаа. За мөн одоо Улаанбаатар хамгийн ойрхон гэвэл одоо их Тэнгэрийн ам гэх тийм үг их мэтлээ одоо яг бид нар жуулчтайгаа. Ер нь гэхдээ баруун аймгийн одоо ч хойдсын хэрэг агуу өдр төр очход улас байдаг харагддаг тийм ээ. За тэгэхээр хадны зургийн талаар одоо бид ярий. За миний ойлгож байгаа бол энэ бол оршуулгын зан бусад одоо гурван дурсгалтайгаа харьцуулахад бол оршуулгын зан бол биш болж таараад байгаа тийм үү тухайн үеийнх одоо үйл явдлуудыг харуулсан ч юм уу бас л одоо нэг одоо юу шүтлэг бишрэл бас явдаг одоо нэг тухайн амьтдыг бас одоо ихэвчлэн бол одоо хадны зургт бол одоо янгир дурслагдсан байдаг тэгээд хадны зургийн болохоор одоо тархалтын үед бол одоо бас одоо манай орны бүх нутгуудад байдаг тийм а хадны зургийн болохоор одоо ер нь одоо тухайн үе одоо ихэвчлэн бол одоо нийт хадны зургуудын бол онцаг нь болохоор одоо ихэвчлэн одоо хүрэл төмрийн төрөлд хамаардаг. Харин
нөгөө нэг бичиг үсэг үүсээд эхэлсэн тэр цагаас эхлээд ер нь одоо хатан дээр одоо тэр болгон юм дүрслэхэ болсон. Өмнө нь болохоор одоо бичиг үсэг үүсэхээс өмнөх үеийн одоо тэр түүхэн сурвалж гэх юм уу та сурвалж мэдээ баримт гэх юм уу та. Одоо тухайн одоо тэр газарт нь болсон үйл явдлыг одоо тэн дээр одоо жишээлбэл дайн тулааны сэдвтэ хатны зург байлгахад энэ газар дайн болж исэн байна гэл. Эсвэл одоо ан ав хийж байгаа тийм. Тухайн үед одоо хийж исэн үйл явдлуудаал одоо тэн дээр буулгаж байгаа. Өөрсдөө хүзэл бодлыг бас буулгаж байгаа юм. Тэгээд одоо ер нь бол ихэвчлэн тэгээ ан амьтдал ер нь төрслөгцөн байдаг. Одоо яг харж явахт бол тэгээд ан амьтд дотроосоо одоо нэг янгар маш ихээр төрслөгцөн байдаг. Энийг болохоор одоо судлаачд маань юу гэж үздэг гэхээр янгар нь болохоор одоо тухайн үед маш илбэг амьтан байсан. Тэгээд одоо яг тэдний одоо гол хоол хүнс нь болж ирсэн. Тийм учраас одоо энэ амьтнаас айгүй хүндэлж тээдэлдэг те шүтдэг. Одоо өөрсдийг нь одоо нэг амьдруулж байгаа тэр амьтан болохоор тэгээд одоо тэрийг одоо нэг нэг юу хагаад шүтж байгаа үднээс одоо нэг хатан дээрээ баян одоо сийлж одоо тэгж юу яадаг хүндлийн илэрхийлдэг гэж л үздсэн байгаа. Хавцгаатын хатны зургийг үзээд явж байхад юу яадаг шүү дээ. А тэрэг үйдэг те. А тий тэрэг үйдэг. За мөн одоо нөө цагаан суургын хажуудлын дил уулан дээр бас тэрэг харж байсан. Яг хатны зураг дээр. Тэгэхээр энэ тэргийг тухайн үед бас хэрэгжилж исэн гэсэн энэ баримтлуулж таарат байгаа юм л да. Энэ дээрээ жоохон тодруулаад ярил. Тэгээ одоо тэргийг тухайн үед бол нөө аж ахуйдаа хэрэгжилж исэн те. Аж ахуй бас дайнд ландаа ч хэрэгжилж исэн одоо юунууд бол байгаа. Одоо тэргийг одоо илэрхийлсэн баримт бол байгаа. Одоо дайнд ланд гэхээр одоо нэг хүнүүгийн юм нэг булш оршуулгын дурс одоо язгууртны булшнаас ч нэг тэргийн нэг тэргийн эд ангаа тэддэр дотор нэг юм эндээ бүсэндээ зүгөө тийм дэгэтэй. Тэгээд биеэр ингэж үдэрчдэг тийм одоо эд анги илэрч болцсон. Одоо гол хоцны булшнаас таа. Тэгээд энэ болохоор одоо нэг дайнд ланы дайны зурвалтай тэргийг бол биеэр үдэрдэн. А тэгээд гараараа болохоор одоо нэг зэвсгээ бариад одоо хүмүүс хаалаад явдаг юм тийм болсон шүү дээ. Тололтой автдаг. А хөрлийн үед бас тэр нь байсан. Жишээлбэл одоо бугуун хөшүүн дэр чи яг ийм одоо тэр тэгэний одоо дүрсэл байдаг байхгүй. Тэгэхээр тэр бол одоо нэг бас тэрхтээ дайчин байсан гэсний бас нэг одоо илэрлэл. Одоо энэ дурсгалуудаа одоо ерөнхийдөө нэг аялал жуулчлалын эргэлтэнд оруулах, таньж мэдүүлэх, аялал жуулчлалын эргэлтэнд оруулах гэдэг нэг асуудал яриж байгаа. Одоо энэ чинь аялал жуулчлалын нөөцүүд шүү дээ. Одоо бүтээгдэхүүн болох боломжтой те нөөцүүд. За гítэл одоо ер нь энэ ялангуяа энэ хадны зураг дээр ингээд ажиглаж байхад манайхан бас өөрсдөө очиж үзээд тажиуд нь одоо энэ зүрийн сараачих сэжих тийм юм уу бас анзаардаг байна л да. Тэгээ энэ жоо харамсалтай санагдаад байгаа яг үнэн хэлэхэд. За одоо хавцгаат дээр бол би нэг айгүй тод харж ирсэн. Бичгтээ хад дээр бас тод харж ирсэн. За тайхарч чулуун бол бүр ярилтгүү тийм ээ. Гэх мэтлэн за их тэнгэрийн ам дээр бас анзаарч ирсэн. Тэгэхээр ер нь энэ одоо ганцхан хадны зураг гэхгүй ер нь энэ хөрлийн үеийн төрөө төмрийн үеийн энэ одоо дурсгалуудыг хадгалж хамгаалах энэ ажил ер нь хэрэг явагддаг юм бэ. Яг тэгвэл энэ дээр хитэд удаа жуулчтай очиход бол бүгд дэмжгэлж ярьж байсан л да. Ер нь энэ одоо энэ гайхамшигтай дурсгалуудыг одоо танаа засгийн газрын зүгээс, эрдэмтдийн зүгээс, судлаачдын зүгээс хамгаалах ажлууд ер нь хадгалах, хамгаалах ажлууд ер нь хэрэгждэг юм бэ гэж асууж ирсэн энэ тал дээр. Манай хоёр судлаачаас тайлбар өгье. Төр засгаас мэдээж одоо нэг юу байгаа бол нэг шийдвэрүүд гаргах хамгаалалт хамгаалалтанд давлаа гэхэл ингээл зүгээр цаасан дээр ингээд бичигдээд явдг болохос бас нэг бодит байдал дээр тэр нь хэрэгждэгтэй одоо айгүй юу гэх юм одоо. Одоо удаан гэх юм уу. Тэгэд бас нэг хоёрдугаар нэг орон тооны нөөц бас болцоос юу. Одоо жишээлбэл тэр нэг газар ингээд хамгаалуулаад юу айхэд яхад яг тэр зөвхөн тэр газар ингээд хариуцлах одоо яг хариуцлах ажилуулгын байдаг гэж юм уу. Эсвэл одоо нэг нутгийн ардуудыг одоо малч хэрэгдэг. За энийг араар энэ төрөл үүрэг даалгавар өвчтөө. Яг одоо нэг юунаас болохоор одоо яг тэрийг одоо юу ахын мэрэгчлийн одоо хүмүүс нь баг гэх юм уу та. Одоо жишээл сум болгонд чинь нэг соёлын үүг хариуцсан одоо нэг юм мэрэгчлэлтэн байдаг аа гэхдээ тэдгээр нь болохоор ганц сум болгон мэдээж одоо бүхэлдээ сум аа л ингээд тэр чигээр нь хамгаалаад явна гэж бол байхгүй. Тэгэд аймаг болгонд аймаг сум тэгээ яг бас нэг банк тэр болгон шууд нэг анхаарал хандуулах явах юу байдгүй болохоор зэрэг хяналт одоо байх байдгүй. Тийм болохоор нэг одоо тэтгэлэг одоо сүйтгэхтэй. Эсвэл одоо бул шаршуулгуудыг тонох ийм одоо юмуд л маш ихээр гарч байгаа. Ямар шийдэл байвал ер нь зүгээр юм бэ? Эсвэл одоо тэр газараа одоо нэг өсний музей ч юм уу байгууламж байгуулад одоо шинэ төргийн бул юмнуудыг харахад л тийм байгаа дээ шүү дээ. Ерөнхийдөө шууд хашаалаа ингээл янцлаад ингээд тийм боломж бололцоо ер нь хэрэг байдсан бол
одоо шинэ Оросыг харж байхад бол эртний дээр одоо за хятадууд их ч бас харж байгаа тийм ээ. Эртний одоо тэр хаадынхаа одоо бол нэг гамалтаж гаргаж ирсэн зүйлсийг бол ерөнхийдөө их тийм хашаалаад бүр тэндээ шууд ингээд музей барьдаг штеп. Тийм тохиолдолд бол байдаг. Иймэрхүү шийдлүүд юм байж болох юм болов уу? Сэтгэл байвал мэдээж хийж болно. Тэгээд одоо ч одоо тэн дээр одоо төр зэсгээс мэдээж анхаарал хандуулдаггүй тийм. Ара одоо сүүлийн үед харин соёлын яам өдрөж байгуулагдаад бас одоо гайгүй юм уу тийх болох гэж бодож байна. Шулуухан хэлхийд гэж яддаг шүү дээ. Ер нь яг би бас жуулчтай ингээд яваад үзэж яхад яг түүх соёлын энэ өв соёлоо сүйдэгж байгаа, өвдөж байгаа хүмүүс чинь монголчууд бидний өөрсдөө л мэддэг шүү дээ. Тийм ээ ер нь хаа газар. Тэгээд тэр авцгаатын хадны зурган дээр гэсэн ингээд үзэж яхад бас нэмээд хажууд нь янз бүрийн амтан зурцсан ч гэсэн байдал ажиглагддаг. Тэгэхээр яг уу нөгөө талаас энэ бид нэр өөрсдөө бас яг энэ түүхэн соёл дурсглаа үнэлэх хэр үн цэнтэйг нь бас мэдрэх тийм сэтгэл бас хэрэгтэй байна л да. Мэдлэг бас хэрэгтэй байна манай үст нь. Хэдийн үдер чинь олон мянган жилийн туулаад биднэрт өвлөгдөж ирж байгаа өвөг дээдсэн нүлтэйсэн өвгийг соёл гэж тэр хүн харахгүй байна шүү дээ. Тийм ээ тэрийг баллаа тажиуд нь юм зурж яах гэдэг чинь. Тэр энэ бас нэг сэтгэлгээний асуудал бас хүмүүс явагтаад байгаа. Тэгээ бас нэг яг хөтөл тайлбарлагч талаасаа бас ингээ хараад явж байгаа. Бид нар хадны зургаас их буруу тайлбарладаг тийм ээ. Харг харг гэж бас харг харгийн төршлүүд гэж их тайлбарладаг. Ийм зүйл их ажиглагддаг. Өөрөстэй нөгөө тэрийг нөгөө хадны зургаа тайлж уншиж мэдггүй болохоор бас нөгөө харг харг гэж тайлбарладаг юм. Ер нь хадны зургийн тайлбар бас их чухал л да энэ жуулчин тавьж байгаа юм. Тэр дүр байдал нэг сайхан хэлж өгөхтэй. Яагаад ингээд ан амьтныг ингэж төршлж байгаа юм гэхээр нөгөө тухайн үед энэ ангир ямаа төрөнгөд илбүүгээсэн гэдэг талаас нь тийм анги ан авыг билэгдэж байгаа гэдэг утгач юм уу. За тэгээ нөгөө ялангуяа нөгөө говийн бүсэрэг тархсан нөгөө нүүрний маск юу их байдаг шүү дээ тийм ээ. Тэрний дүрслэл тэрийг бас нөгөө харь гар гэдэг. Ер нь нэг шууд хараад нөгөө тайлбарлагдахгүй зүйлээ бид нэр харь гар гэж их тайлбарлаад идэх тийм ээ. Тэгэхээр нөгөө хавцгаатын хадны зургийг чам Тий, эцэг гүрний 13 дугаар цаг. Тэдний чинь бас хүмүүс харь гар гэж үздэг. Харь гаргийн хүмүүс гэдэг үздэг шүү дээ. Тий. Тэгээ яг би өөрөө газар дээр ночоо яг юу ажихтаа анх очиж явахдаа яг одоо юу юм болгоод тэрээс огт тайлж чадахгүйсэн. Эхлээд яг очиод ингээ харахад бол юу нь мэддэхгүй. Тэгэл баг нэрээ харь гар юм багтаа гэсэн юм шиг бодлоо. Тэгэл тэгээ яг дараа нэг очичоо яг судалгаагаа хийж явахдаа одоо тайлгаа гаргаж явахдаа нөгөө нэг зурга бас сонирхол байн байн бодоол гом л та. Тэгэл энэ одоо ямар учиртай юм бол гэл. Тэгээ нэг томруулаад харсан чаараа. Яг харахгүй шууд нүдэнд бохтго малгайтай эмхтэн юм шууд. Шууд нүдэнд тусаал. Тэгэл хүүшээ гэл гайхал. Тэгэл нөгөөх нь нэг гүйлгэл хажууд чинь гүйлгэл нөгөө хэдийг нь харсан чаа. Нөгөө нэг одоо Юан улсын нөгөө хаадын өргөд төрх нөгөө малгайтай сарвчтай малгайтай хүмүүс ууж та. Тэгээ эсэр сандал дээр сууц. Шууд тийм нүд төрх нүдэнд тарагдал. Тэгэл юу вэ чи тэр өвчтэй гэл. Тэгэл анх тэгэж одоод юуг нь тайлж ясс. Тэр хадны зургийг бол зөвхөн хөрлийн үед биш төмрийн үед биш бас тэрнээс хажуу бас суудын үед бол хадны улсууд одоо хүмүүс төргийн үед бас л одоо хадны зургийг бол би хийж би зурж сэглэж лээсэн гэсэн үг байна шүү дээ тийм ээ. Тэгэд он цагийнх нь ялгаа гаргахын тулд хадны зургч болохоор одоо он цагийн явах хамгийн одоо нэг хэцүү дурсгалтай. Тодорхойлох одоо. Тийм он цагийн тодорхойлт хамгийн хэцүү. Он цагийн одоо явахын тулд ер нь бол дүрслэлийг нь харах хэрэгтэй. Дүрслэлийг нь одоо тэр ялгаа. Одоо шийдэл бухимчлуу шөө нэгтээ одоо айдлахан тий дүрслэлтэй явах юм бол одоо энэ бол хөрлөө үеихээ гэдэг ч юм уу тий ижил хэм маягтай явах юм бол одоо дүрслэлийн үед хэм маягийг нь айдлахан байх юм бол тэгээ арга барил хэм маягийг нь ер нь бол яаж сэр удаагаар ер нь бол одоо анх одоо яг тэр юуг бол гар Монголоос бол одоо үндсэн байдаг онцгийг тодруулахад одоо хэм маягийг нь харах хэрэгтэй юм байна гэсэн. Араа археологч Оросын археологч Оклодника болохоор одоо онцгийг тодруулахад нэг бас одоо археологийн олдор хэрэглүүд хэрэглэдэг хүн тэгээ бас харьцуулах нөгөө нөгөө хүрл товр могрог бол нөгөө хүрл олдгууд гэдэг нь шүү дээ. Тэдний дүрслэл мөрсөл ингээ хацуулаад ингээ явсан гэдэг. А бас нэг одоо онцгийг тодруулах бас нэг юм болохоор нөгөө дүрслэх нь одоо тэр нөгөө цохилтын талбай өнгөний ялгаа баг. Тэрийг бас ер нь бол хүмүүс тэрийг бас анзаардаг юм шиг. Яа ингээд ажиглаад тарах юм бол нэг хатан дээр одоо олон дүрслэл өгөхөд тэдний өнгө нь янз бүр байдаг. Тэг яг ажиглаад тарах юм бол шүү дээ. Тэгээд бүр одоо эртний одоо тийм бүр олон мянган жил болсон одоо хөрлийн үеийн юм тийм хөрлийн сүүл үеийн одоо хөрлийн эхэн үеийн одоо тийм хадны зургууд одоо маш тийм бүдэг өнгөтэй одоо баг хадтайгаа ижил өнгөтэй болчихсон тийм нэг нар салхинд ингээ элэгцээр гот тийм харин наашлаад ингээд ирэхээр өнгө нь арай тод болоод тэгээд одоо эртний улсууд руу ороод ирэнгүүтээ бүр тод болоод ингээ ирдэг тийм зарим нь бол нөгөө юу яаж байгаа шүү дээ нөгөө яг тэр дүрсээ хонхоолгоод
сийлээд байгаа шүү дээ, тийм ээ. Одоо тийм надны зургуураас байгаад байгаа шүү дээ. Зарим бол тэр ингээд ирмгээр нь яг тэр одоо амт дүрсгэж байгаа амтныгаа яг ирмгээр нь ингээд одоо хөвөөл тийм ээ. Тэгээд энэ бас онцгийн хувьд бол ялгаатай байж болох. Зураасан гэж бас байна. Зураасан гэж бас байна. Тийм. Тэгээ яагаар яах вэ нөгөө бас л нөгөө багаж зэвсэгтэн холбогдож орж иж байгаа юм лээ, тийм ээ. Төмрийн төрөө олоод ирэхээр нөгөө ямар нэг одоо төмөрх юм уу хатуу багаж зэвсгээр нөгөө ирмэг гаргаж зурдаг гэдгээр нөгөө зураасан хэлбэр гарч ирчих юм. Ингээ нөгөө хатны зургийг яг тайлж унших чинь бас нөгөө их олон талын ялч нөгөө мэрэгжлийн ур чадвар шаардаж байгаа ажил болоод ирж байгаа юм лээ, тийм. Тэгээ нөгөө одоо төмрийн төрөө үе рүү өдр ороод ирэхээр хатны зургийн төрслүүд илүү гоё одоо нөгөө цангарчлан болж ирдэг. Яг одоо энэ олон үеийн төлөөллийн хатны зургийг хаана одоо нэг дор харах боломжтой вэ? Оо хаасаг шүү дээ. Эсвэл хаасаг уу? Тэгээ хаасаг уу? Байжрах бүгд. Тэгвэл одоо нэг тухайн үеийн одоо яг уу эртний улсууд жоохон наашлаад ирэхээр нөгөө нэг тухайн үеийн хүмүүс нь одоо тэр хатны зургуудыг одоо яг дууралгах зурх юм уу те? Одоо өмнө нь бол нөгөө нэг одоо бичиг үсэг үсэгүүд тийм байсан үед ч болохоор хөрөл төмрийн үед болохоор одоо нөгөө хатны зургийг одоо гоё зорж зурдаг байсан. Тэгээ одоо нөгөө нэг өрсөлдөх үзэл бодол те тухайн тэнд болсон ингээд түүхэ харуулхын тулд одоо ингээд зорж зурдаг. А гэтэл одоо наашлаад ирэхээр нөгөө нэг тухайн үеийн хүмүүс нь одоо наашлаад эртний улс улсууд руу ороод ирэхээр цөөрж байгаа юм л да мэдээж зурцлыг энэ. А гэхдээ тэр нь болохоор одоо нөгөө нэг яг зорж зураагүй зүгээр тэрийг хараад энийг дуурал газар чи гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар нь зурц юунууд л ажиглагддаг. Одоо жишээлбэл нэг хатан дээр ингээд авцгаатай нэг хатан дээр байдаг шүү дээ. Яг ингээд дөрвөн янгар байгаа хөөх. Тэгсэ чи дөрвөл өөрөнгөтэй өнгөнд дөрвөн өөрөнгөтэй. Тэгээд юу асууж ерөөсөө яг төрслийг нь хэм маяг нь яг адилах. Тэгэл ерөөсөө яг тэр хүрлийн үеийнх нь тэр нэг янгарыг дууралгаал, хажууд нь нэг зураал, дараа нь хэдэн зуун жилийн дараа дахиад нэг зураал, тэрний дараа дахиад нэг зурцсан. Ингээд дөрвөн өөр төрөл ингээд янгар үүж идэг. Тэгэхээр одоо наашлаад ирэхээр болохоор яг тэг чи одоо зорж утга санаа илэрхийлж зурхыг чигээгүү гэсэн бас тийм бодолтой бас байгаа. Ер нь хамгаалах тал дээр бид нар бас түрүүн хөндлөө шүү дээ, тийм ээ. За энэ дээр бол мэдээж одоо соёлын ам гэдэг түрүүн өөрөө ярьлаа. За ер нь энэ хамгаалах тал дээр ер нь өөр яг ямар ажил хийвэл зохилтой юм бэ? Одоо юу гэдэг нь одоо миний бодлоор бол зөвхөн төр даатахад одоо юу гэдэг нь тийм одоо төр энийг яамал хийх ёстой эсвэл энэ эрдэмтэд хийх ёстой гэсэн нэг юм л хандлага яваад байна л да. Энэ дээр одоо жишээ нь төрийн оролцоо нь ямар байх юм? За иргэний оролцоо, хувь хүний оролцоо бол жишээ нь одоо энэ дээр ямар байх. Одоо жишээ нь тэн дээр сараачж байгаа одоо хүмүүс бол жишээ нь тэр хүн түүхэнд одоо тэр дурсгалыг бол үн цэнийг ойлгохгүй шүү дээ. Ойлгохгүй болохоор л тэгж байгаа байхalta. Тэгэхээр энийг одоо ойлгуулах тал дээр яаж ажиллах ёстой юм болоо? Энэ тал дээр судлаач юм байр суурь энэс. Тэгэхээр яг зөвөр юу л юм шиг байгаа миний бодлоор. Одоо нэг бүх хүмүүсийг л ер нь соён гээрүүлэх тийм л ажлыг ер нь төлөхгүй хийсэн дээр байгаа. Тэр болгоныг одоо бүгдийг нь ойлгуулад тийм одоо хүүхдүүдийг одоо багаас нь тийм эн юм одоо 10 жил одоо түүхэн хичээл ордог шүү дээ. Ер нь хичээлүүд ордог. Одоо олон хичээлүүд ордог. Гэхдээ тэдний яг ямар зорилготой вэ гэдгийг заадаг хүмүүс. Тэрийг тайлбарлаж өгдөг. Тийм болохоор нөгөө хүүхдүүд ч одоо яад вөхөр зүгээр л одоо нэг тэрийг ойлгохгүй очиж л ингээл ойлгосон юм шиг царайлал ингээл суугаад өгдөг. Яг ойлгоод ингээл сайн сурдаг хүүхдүүд байгаа л да. Тэгэхээр одоо цаа тэр зорилгоудыг сайхан тайлбарлаад ийм юм зорилготой ингэснээр ингэн энэ нь ингэдэг тэгдэг гэх тэрийг сайхан тайлбарлаад өгөх юм бол илүү сонирхолтой болох. Намаг бол урд хятад сурж байхад бол юм анзаарахсан хэлээ 10 жилийн хүүхдүүд мэн за оюутнууд нь байна. Ерхийд ингээ экспеди юу ингээд экспедиц болоод явцдаг тий. Тэгээд тэр одоо ховор түүхэн дурсгалын зүйлсүүдтэй танилцах ийм одоо бүх бүтэн аяллуудыг хийж яддаг. Энэгээр бас нөгөө аялал жуулчлалын эргэлтэнд тэр бүтээгдэхүүн маань орж идэг. Давхар нөгөө тэр бүтээгдэхүүний дор одоо одоо хадны зурагч байна уу дүрүүлж болсоч байна уу тийм ээ одоо өөр одоо бугунчлал өшөөж байна уу тэрний ач холбогдол онцлог энэ бол одоо дахин давтагдчихгүй зүйл шүү маш олон жилийн настай дэлхийн өөр газруудаас гарч ирээд байдаггүй шүү гэдэг юм ийм зүйлийг л одоо тэр нэг өсөндө сургалтын хөтөлбөрт оруулаад давхар тэр чинь аялал жуулчлал эргэлт байхгүй яг тэр үүсгэх үзхийн тул тэр чинь зардал гарч ийм хүмүүс одоо явж штэ юм мөнгөн урсгал гарна штэ гих мэтчлэнгэр ингээд явал илүү ингээд нөө сургалтын програмд ингээд оруулаад явбал илүү үр дүнтэй байдгийг болов гэж хятадын практикийг харахад бол тийм байгаа. За тэгээд аялал жуулчлалын бүтээгдэхүүн болох тал дээр яг нэг нүгүү одоо ингээд энэ бидтрийн өнөөдөр ярьсан хөрлийн дурсгалууд байна тий. Хөрлийн юм төрөө төмрийн үеийн дурсгалууд одоо хэрэгсүүр байна, бугалчлуу байна, хадны зураг байна. За тэгээд дөрвөлжин борч байна. Зүгээр яг шулуухан хэлэхэд бол ийм л байгаа шүү дээ. Маршрутны нэг зам дагуу байвал зогсдог л нэг ийм л зүйл шүү дээ. Яг үнийг хэлэхэд тийм ээ. Тэгэхээр
энэ бол зүгээр нэг тийм дайвер маягаар ингээл одоо тэр аяллаа бүтээгдэхүүн болоод ороод ирж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ дээр одоо хөтөч тайлбарлагч нар яаж ажиллах ёстой юм бол, за компаниуд одоо яаж ажиллах ёстой юм бол, тэр бүтээгдэхүүний яг яаж илүү үнцэнтэй болох ёстой юм болоо. Тэр тал дээр л таны бодлыг сонсох гэсэн. За яг хуу тийм л дээ таны асуудаг үнэлтэд яалтчгүй тийм хэлбэр байдалтай байна тийм ээ. Гэхдээ яг хуу манай бид нар хамгийн гол нь нөгөө түүх археологийн хүрээлэн юм одоо тустаа гарсан шүү дээ тийм ээ. Археологийн хүрээлэн гэдэг түүх саадны цөмрэлэн гэдэг энэ судлаач нартайгаа бас хамтын ажиллагааг сайн хөгжүүлэх хэрэгтэй байгаа энэ дэр. За бид нарт бол бэлэн бүтээгдэхүүн байна шүү дээ. Одоо тухайлхан бол нөгөө жаргалтын амны буганчлуу шүү, уушгийн үүргэвчлэн одоо юм чинь маш том зохицуул бууд шүү дээ тийм ээ. Хинч очсон одоо улаах аргагүй гэх юм уу тийм ээ. Тэгээ бүрэн судлаад ингээд гаргаад хэдэн буганчлуу гэж ийм юм дүрслээ нэгээр манай судлаачд байна бүрэн гаргаад судлаад ингээд гаргаад тавьчихсан байна. Тэгэхээр яг хуу нэг талаасаа нөгөө бүтээгдэхүүн болоход хамтын ажиллагаа хамгийн чухал агаад байгаа юм тийм. Хамтын ажиллагаа чухал. За нөгөө талаасаа бас ажилчдын компаниуд маань тэр дурсгалыг бас нөгөө төрөнд дурсан шүү дээ. Хөтөч тайлбарлагч нар маань яаж тэр жуулчиндаа зөв байдлаар хүргэх вэ гэдэг нь маш чухал энэ дэр. Яг хуу компани мэдээж ингээд хөтөлбөртөө тавьж болно. Тэр аялыг хөтөч ингээд удирдан авч яваад байна тийм ээ. Хөтөч гэдэг чинь маш чухал үүрэгтэй хүн шүү дээ. Хүн харахад яг хуу тэр нөгөө нэг одоо чолоог одоо хөтөч хүн амьлуулах хэрэгтэй шүү дээ. Ингээд бууг дүрсэлсэн харахаа жуулч тэр чинь хараад нэг буугийн дүрстэй хөшөө байна гэдэг байдлаар харна шүү дээ. Тэр их энэ чинь хүн гэдээ ингээд тайлбарлаа тийм ээ. Энэ чинь хүн шүү гэдэг. Тэг яага буугийн дүрсэлсэн ингээд илүү яриа өрнүүлээд ингээд хүн сонирхох байдал талаас нэг сайхан тайлбарлаж өгөх хэрэгтэй тийм ээ. Тэгвэл энэ өөрөө илүү нөгөө аялалчдын бүтээгдэхүүн болохоос илүү хөгжинэ. Түүнээс биш яг үнийг хэлэхэд Монголд ирж байгаа жуулчдын хэдэн хувь нь яг түүхийн сонирхоо тэр дундаа буганчууд ч юм уу эртний дурсгалын сонирхоод орж иж байгааг нь бас нэлээд багтаа гарна шүү. Зүгээр яг хоо компаниуд маань аялал хөтөлбөртөө оруулахдаа энэ гайл бол нөгөө хөгжүүлэх тийм ээ. Зүг байдлаар нь тайлбарлах, сонирхолтой байдлаар нь тайлбарлах гэдэг талаас нь бас анхаарч. Энэ дээр нөгөө яагаад хөтөлбөрт ч нь орж ийнэ гэдэг нь сайн тайлбарлаж байна. Та яагаад Монголд ирснээр яагаад энэ одоо байгууламжуудыг буган чулуу дөрвөлжин булшиг үүсэх ёстой вэ? Энэ одоо ямар учраас та энэ зогсож байгаа гэдгийг л айгүй сайн. Ер нь жуулч тэр асуултыг л их асуудаг шүү дээ. Би яагаад тэнд очих ёстой юм? Би яагаад тэрийг үүсэх ёстой юм гэж нөгөө шалтгаан юу нэхэ? Зорилго нэхэ гэдэг тийм. Зэ яг очиж явах надаар сажиглагддаг л байсан л да. Ингээд жуулчтай очиход ингээд ер нь нэг сонирхол нь яг тулцсан ингээд очиод үзэхгүй бас үгүй л да. Яг очихоор яг эхлээд ингээд харна ингээд самбар хайн тийм ээ. Юу тайлбарч нэг самбар үзэн. Тэгэл яг энэ яг юу юм бол гэсэн сэтэл төрн. Тэгэл яг нөгөө хөвтөж тайлбарлалтанда ороод гэх юм уу илүү нөгөө гүн утгын агуулгыг ярьж өгөөд эн чинь ийм очиртай чулуу шүү. Энэ та нар харахад ийм аваасан чулуу гэж бодож байна. Эн чинь доороо ийм гарсан ийм шүү дээ. Бүр тэдэн мянган жил үед хамааран шүү дээ гэл ингээл ярингууд нөгөөдөө чи яриа өрнөж эхэлдэг тийм ээ. Илүү сонирхолтой төрөөд ингээд тойр зогсоо тийм ээ. Бүгд ингээд оролцоод ингээд тэгэхээр нөгөө илүү нэг сэтгэл ханамж авдаг тийм ээ. Асуултууд их болгддаг шүү дээ. Тийм ийм үйл орж идэг. Тэгэхээр олон талт үйл ажиллагаа хэрэгтэй. Бид нэр одоо мэрэгжлийн судлаачдтайгаа ялангуяа сайн хамтарч ажиллах хэрэгтэй. Тэгээд тэрийг аяжуулсан бүтээгдэхүүн болох талтай. Бид нарт бол бэлэн бааз байна шүү дээ. Одоо төрөнд дурсан жаргалтын ам, уушгийн үүргэвчлэн том зохицуулт бүрүүд байна. Хинч очсон улаах аргагүй тийм ээ. Хамтын ажиллагаа л хэрэгтэй. За одоо нөгөө талаасаа бас нөгөө төрөн бас бид нар асуудал дурж ирсэн. Энэ орон нутгийн хүмүүстэй хамтран ажиллах асуудлууд байна тийм ээ. Нөгөө дурслуудаа хайрлаж хамгаалах очиад үзүүлдэг гэсэн хажууд нь янз бүрийн юм ирээч сараачаад нөгөө юм бүр эн чинь нөгөө жуулчд хүлээж авахтаа эн чинь монголчууд чинь энэ яг гайд өөрөө ингэ бахархаад сайхан яриад байдаг. Гэтэл монголчууд чинь өөрөөсөө бусд нь бол бахархдаг юм шиг гэсэн байдалтай харагдахаар байгаа байхгүй янз бүрийн байдлаар балсан тэгээ сохолсон тийм ээ. Тэгэхээр оюун сэтгэлгээ гэдэг асуудал байна тийм ээ. Бид нар түүгийн дурсгалаа яаж үнэлж байгаа вэ гэдэг асуудал байна. Төрөн манай цэн дот урцсан тэр 10 жилийн сургалт нэгэд хүүхэд байхт нэгэд бид нар ч бас 10 жилдээ энэ түүхийн хичээл үзчихсэн хэрэгсүр дөрвөн машины түүхийн зургийг харчихсан тийм ээ. Тэгэхээр яг миний бодлоор бол одоо тэр хүүхдүүдэд яг түрэн бас батмунг ахт урдчихсэн. Яг аюулч үзүүлмээр байгаа нэг бодлын. Тэр дурсгал дээр нь бүр нэг өдөр. Тэгээ хүүхдүүд яагаад бидний өвөг дээдс шүү. Орчуулгын зан үйлснээс ямар хийсэн гэдэг нь бас гоё сонирхолтой байдлаар ярьж хэрэгтэй юм шиг. Тэг санагдтыг. Одоо нөгөө дөрвөн машин дээр ихэд нөгөө Эрдэнэ дотор ахш нөгөө сандын гарсан шүү дээ нөгөө дал ирхэмлэх яс гэх тийм ээ. Бид нар нөгөө одоо хаал идэхтэй дал идэхтэй л ингээд зайчгүй хувааж иддэг штеп хоорондоо. Тэгээ тэрийг нөгөө яг хэдийн үеэс үүсээд ягаад бид нар ингээд заавал дал идэхтэй ингээд бүх хүнд ингээд хувааж өгж хамтаараа идэх ёстой юм гэдэг тэр түүхээ бас мэддэггүй тийм ээ. Тэгэхээр эн чинь бас л нөгөө дөрвөлжин мош таа. Одоо Эрдэнэ дотрын багшийн гаргасан саналаар бол нөгөө дөрвөлжин мосын чинь бас дал тахалдуулах бас байгаа шүү. Тэгээ тэрийг бол яг нөгөө оршуулгын зан үйлийн дараа нөгөө тайлгын ажиллуулдаг тийм ээ. Тэгэхээр нөгөө тайлгын эдэнд дал бас ордог байсан. Тэгээ нөгөө
тэр тайлгаж дарж байгаа хүн болгоно нөгөө эдэрнээс хүртээдэг тийм ээ. Энэ зам үлтэй бас холбож тайлбарласан байдаг. Тэгэхээр энэ мэдчлэн нөгөө тухайн дурсгал дээр нь одоо хүмүүсийг аваачаад ч юм уу, хүүхдүүдэд ч юм аваачаад ч юм уу, дан гац хэлбэр бүтэцлээс нь биш, зан үлтлээс нь сайхан тайлбар агуулга талаас нь нөгөө зос цацдаг. Одоо дөрвөн бүтэнд нөгөө зос цацдаг зан үлтэн бүр нөгөө чулуун дэр дэрлүүлдэг зан үл бас байна шүү дээ. Тэр нөгөө монголчуудаас ярьдаг нөгөө дэр авч хүн гэж ярьдаг. Тэгээ нөгөө амьд хүний гэрч очсоноос өгсөн хүний дэр олж гэж ярьдаг тийм ээ. Энэ нөгөө хэдийн үеэс яагаа үүссэн гэхээр бас нөгөө хөрлийн үеийн дурсгалаас чи ихлээд чулуун дэр дэрлүүлдэг бас бий болсон байна тийм ээ. Энэ мэтчлэн яг зан үйл талаас нэг сайхан тайлбарж өгвөл их сонирхолтой. Тэгээ яагаад бидний өвдөөс болж байгаа гэдэг чинь бас зан үйлээр их тайлбарлагдан тийм ээ. Ирэнтэйгээ бас нэг юу шүү дээ. Энэ шинжлэх ухаан яагаад байгаа гэдгийг бас ойлгох хэрэгтэй л дээ. Одоо ер нь яах гэж түүхэн шинжлэх ухаан, яах гэж археологийн шинжлэх ухаан байгаа. Энэ бол одоо маш чухал. Яг одоо бас хүмүүс бас тэгдэг л дээ одоо түүх археологи ерөнхийдөө юу шүү дээ. Нийгмийн хөгжилд юусэн нэг хэрэг чатаас хатдаг шүү дээ. Тэгэл яг тэгдэг. Тэгэл ингээл харахад нэрэл тийм одоо нэг бусад одоо нэг физик хэм технологи гэл ингээл энэ шинжлэх ухаанууд одоо ядаж одоо нийгмийг хөгжүүлэх гэл ингээд яваад байгаа шүү дээ тий. Одоо нийгмийн бүтээн байгуулалт ингээл юм юмд ингээд оролцоол явж. А манайх ч болохоор яг тэр тал дээр бол одоо оролцдог юм уу та. Одоо тийм бүтээн байгуулалт юм он дээр бол а гэхдээ одоо яах гэж одоо энэ шинжлэх ухаан байгаа юм бэ гэдэг нь болохоор айгуу чухал. Ер нь бол одоо түүх археологийн шинжлэх ухаан ч өөрөө нэг одоо үндэсний одоо аюулгүй байдалтай тухайн улс орны үндэсний аюулгүй байдал тусгаар тогтоолын одоо нэг баталгаа нь болдог юм шинжлэх ухаан. Одоо жишээлбэл одоо янз бүрээр одоо нэг одоо ч нь бол дайдахгүй нэг одоо дипломат аргаар одоо улсуудыг одоо эзэлж авдаг тийм аргад шилжсэн шүү дээ ер нь л. А тэгвэл одоо манай үндэсний аюулгүй байдал одоо халдсан тий гаднаас одоо алдж байгаа тийм одоо юу байх юм бол тийм одоо шинж гарах юм бол а тэгвэл одоо манай түүх гойволж байгаа эн асуудалч болохоор нэг үндэсний аюулгүй байдалд халдж байгаа. А тэгээд тэрийг одоо болов юу явах зогсоохын тулд бид нар бидний ажил эхлэх нь гэсэн үг. Тэдрийг одоо тэрийг л юу явах гэж бид нар одоо ажиллаж байгаа. Яг тэгэхээр одоо нэг одоо түүх гойвуулах юм бол бид нар тэрийг нь яцаах хэвээр. Тэгтээ баримттай баттай үзүүлэлтээр нь яцаах хэвээр. Үгүй наа чи тийм бишээ. Энд одоо юм байна. Монголчууд эртнээсээ энэ газар нутаг дээр амьдарч ирсэн. Энэ бол монголчуудын газар нутаг. А тэгхийн тулд одоо энэ баримтууд нь энэ байна. Гэхдээ одоо энэ хүмүүс энэ тухайн одоо энд булшнуудаас гарч байгаа энэ одоо хүний ясны ген нь бидэртээ таарж байгаа гэдэг ч юм уу. Энэ байдлаар одоо ингэж одоо үндэсний аюулгүй байдлаа одоо хадгалах одоо үндэсний аюулгүй байдлаа одоо нэг хамгаалах ийм зорилготой одоо маш чухал шинжилгээ ухаан. Одоо тэгээ нэг үндэсний дархлаа гэх юм уу та. Тэрийг бас манайхан бас сайн ойлгох хэрэгтэй л дээ. За баярлалаа. Ингээд хоёр залуу судлаачтай баярлалаа. Тэгээд цаашдын судалгааны ажлуудад нь амжилт хүсье. За ингээд өнөөдрийн манай Frame Podcast-ийн ээлж дугаар ингээд өндөрлөхөр болж байна. За өнөөдөр бид нэр Монгол оронд түгээмэл тархсан хүрлийн үе, төрөө төмөрийн үеийн дурсгалууд болох хадны зураг, дөрвөлжин бош, хэрэгсүр, буган чулуу шинжлэлээр илүү тогтож ярьлаа. За эдгээр одоо дурсгалуудын шинж чанар, за мөн одоо судалгааны сүүлийн судалгааны ажлууд, за дээрээс нь хэрхэн тайлбарлуулах зохилтой юм, за мөн аялал жуулчлалын эрх хилтэнд яаж оруулах зохилтой юм, бид нар энийг бас хайрлаж хамгаалах ёстой юм байна шүү. За мөн дээрээс нь одоо хамгаалахын тулд ганцхан төрийн оролцоо биш те, ер нь олон нийтийн оролцоо энэ дээр ямар байх юм гэдэг талаар хөндөж ярихыг энхүү зорилоо. За тэгээд анхаарал тавьсан бол баярлалаа. Дараагийнхаа дугаараар хэдүүлээ уулзцаая.